Сайн байна уу? Энж байна аа. За тэгэхээр өнөөдөр та бүхэндээ сэтгэл санаагаар ундаг талаар подкаст хийж өгөөж бодсон юм. Тэгэхээр сэтгэлийн говтрал, сэтгэлээр унах ч юм уу, хүн таны гомдох ч юм уу явдлал байнг болдог зүйл л дээ. Түүнийг одоо юу гэдгийг залбируулаад эсвэл каунселинг зөвлөгөө аваад маш гоё болчлоо. Тэгсэн чинь жилийн дараа ч юм уу, эсвэл сарын дараа ч юм уу, 2 сарын дараа уу сэтгэл санаа унаад болохоо очлоо. Одоо энэ мэгч яах вэ гэж олон хүмүүс асуудаг л да. Тэр мөн бүр сүнсээр дүүрэн, итгэлээр дүүрэн мундаг итгэжлүүл хийдэг хүмүүс маань хүртэлтэй гэж хэлдэг байгаа. Тэгэхээр дэлхий дээр энэ дэлхийн бурхан бол сатан хэврээ байгаа. Тэгээд үнэхээр итгэгч биш хүмүүсийн нүдийг чихээ сохолсон байгаа. Тэгвэл итгэгч биднэрлүү ч гэсэн маш их дайрч идэг байгаа. Тэгээд хэрэгцээтэй цагийг хүлээгээд хамгийн сул дорой цагийг нь хүлээгээд тэгээд тархирах арслан мэт гитэн явж байгаа арслан мэтээрээ байждаг. Тэгэхээр дайрахтаа голцоо тарих толгороо бодол руу дайрна, эсвэл хайртай дотны хүмүүсээр дайрдаг байгаа. Хүүхэд нь одоо ээжигээ маш эдэлдвэр хэлж гомдоох ч юм уу, эсвэл ээж нь хаяад явах ч юм уу, хайртай дотны таны гомдооч чадхаар хүмүүсээр эдэлдвэр нь хилүүлдэг байгаа. Сүмч болгоноос ч юм уу, шарх ахуулах ч юм уу, хизээч бодоогүй байсан өсвөрл хамбар хамт нэг багийн хүмүүс ч үртэл элдвэр хэлэх үед хүнд маш хүн дээр тусдаг байгаа. Ялангуяа багийн хүмүүс урах үед, хайртай дотны хүмүүс ч урах үед бодоогүй тэр үнэхээр энэ хизээч урахгүй дээ гэж бодсон хүмүүс урах ч юм уу эсвэл элдвэр хэлэх үед хүн маш их шархалж гомддаг байгаа. Би энэ хүүхдийн төлөө зөндөө юм хийгээд байхад энэ хүүхд намайг ингэж гомдоолоо. Эсвэл би энэ ханийхаа төлөө зөндөө юм хийгээд байхад миний хань намайг ингэж гомдоолоо гэдэг ч юм уу. Тэр хийж байгаа үйлдэлүүд нь үнэхээр буруу, үнэхээр сатаны өрхөнд орсон тийм байдлууд байгаа. Эсвэл амар нь бүр онцгүй буруу зүйлүүд ярьж байгаа зүйлүүдийг хардаг. Тэр үед маш гомддог. Тэр үед гомдох үед би уурлаж бүгэмддэг. Тэр үедээ бас амаараа өөртөө мэдхгүй кимнэгэл үлддэг байгаа. Ингэж яхаар өгчхий, намайг тамд оруулж гин, ингэж байхаар яваад өгмөр байх, амьдрах хүсэл байхгүй байна гэж зарим хүмүүс хашгирч байдаг байгаа. Тэгэхээр би ч гэсэн надад ч гэсэн тийм хэцүү зүйл болдго л доо. Жишээлбэл над руу хүмүүс халахчаж, ойрлож, чи шулам, чи бол худалч, одоо тийм та ингэж тахтай яадгийн гэж бүр гүжирдэж гүтгэжсэн тохиолдол зөндөө байгаа. Огт миний хилээгүй хийгээгүй үйлдэлүүдийг та тэгж хүн тудлаа хэлсэн байна гэт юм уу. Би тэр хүнтэй чи яриагүй, ярьсан ч би тэр хүний төлөө залбирсан. Өөр тэр хүн өөр хүний ярьж явах тэмд цаг надад байгаагүй. Сайхан 5-6 сард болсон. 5 сард болсон тэр үйлчлэлэр жишээлбэл Монгол яваад ирэхэд би маш цаагүй баг 0 орох цаагүй байж хад янз бүрийн ийм яриа гарсан гэсэн яриа гарсан байсан. Түрүүчийн нодлонгийн 6 сард очиход хүртэл. Тэгээд сая 5 сард болохоос өмнө хүртэл янз бүр хүйсэ гэж хүмүүс мацаг барь залбирсан байсан. Зарим нь бүр ингээд ажил уулсан салхинд хийсээсэ гэж залбирсан байсан. Итгэж хүмүүс. Энэ үед сонсоод гомдол төрн. Гэхдээ намайг хараагаасаа гэж тэр хүсэж байгаа. Тэгээд нэг удаа чөлөөлт хийжсэн чи яасан гомддохгүй хүүхэн бэ гэж чөтгөр надад орилж исэн. Чамаа гомдох гэж бүх юм хийлээ. Гомдоод хараагаар тэр хүмүүсийг гэж орилж исэн. Тэр итгэж хүмүүсийг бид нэр ялангуяа бурхны хараагаа хүмүүсийг бусд нь харааж чадахгүй. Тэгээд чөтгөр харааж чадахгүй болохоор хооронд нь итгэж хүмүүсийг итгэж хүмүүсээр нь дайруул, хооронд нь тэрсэлдүүлэх, эсвэл гэр бүлийн хүмүүсийг хоорондоо ивэн нэгдэлтэй байхад нь садаа болох үднээс гэр бүлийн хоосыг, аав ээж, үр хүүхдүүдийг, найз нөхдүүдийг хооронд нь хангалтуулах гэж чөтгөр байдаг чадлаараа ажилтдаг байгаа. За тэгээд гомдлын дараа уучлж болно л та уучлах гэж хугацаа орно. Ялангуяа их дотны хүн чинь гомдоох юм бол уучлахад маш хэцүү байдаг. Тэгэхээр энийг сум гэж бодох хэрэгтэй. Дайсан сэрсэн. Тэр хайртай хүнээс ч юм биш. Бидний дайсан бол мацсны эсрэг биш гэдэг юм уу мартаж болох. Сумыг авч хаяад шархаа байн хөндөөд байх юм бол шарх хурдан эдгэрдэг. Боогоо таран хурдан эдгэхин төлөө явуулдаг. Тэгэхээр байн хөндөөд гэн байн бодоо тэрийгэ дахин энэ ягаад намайг тэгж хилж байгаа юм бол үгүй чи энэ чи итгэж хүн биттэй гэж гэдэг юм уу те. Эсвэл эн чинь миний надад хайртай байсан хүн биттэй. Ягаад ингэж байгаа бол гэсэн бодлоодыг орж ирээд их юм бол та бүхэнд Филиппо 4-ийн 8-ыг дахин уншаасаа гэж хэлмээр байна. Би нэг нүдэн тарагдах газар бүр 2-3 газар хатдаг бэр Филиппо 4-ийн 8-ыг. Ягаад тэгвэл арайштай гэж уучлаад явуулаад цэвэрлэлцэн байхад хүртэл дахиад тэр хүн намайг нэг нүдэрээ үзэхгүй хүчлээ тахта яах вэ арайчтай гэж орж ирдэг л дээ. Гүч тэгж пастор хүн бэжэж эсвэл итгэж хүн бэжэж тэгж хэлэхдээ тэр хүний төлөө би залбираад итгэрээ үздтэй.
яагаад тэгж хэлж байгаа юм бол гэсэн бодлоод орж ирдэг. Тэр үед би Филипфодрын нэмийг уншдаг. Эцэст нь ахトゥ нара юу нь үнэн, юу нь хүндэтгэлтэй, юу нь зөв, юу нь ариун, юу нь сайхан, юу нь саашаалтаг, мөн альваа сайн үйл байвал магтууртай ямар нэг юм байгаа бол эдгэрийг тунгаацгаа. Та нара надаас суралцсан, хүлээн авсан, сонссон, харснаа хэрэгжүүл. Амар тайвны бурхан та нартай хамт байх болно. Тэгэхээр бид нар үнэхээр хуучин суралцсан, хүлээн авсан, сонссон, харснаа хэрэгжүүлэх ёстой. Тэгээд юу нь үнэн, юу нь хүндэтгэлтэй зүйлийг бодно. Та магадгүй хантайгаа 10 жил амьдэрсэн байж болно. Нэг өдөр асуудал гаргасан. Түүний 10 жил амьдэрсэн тэр 99% нь сайн байсан. Цаашаалтай магтууртай юу болсон тэрийг бодно гэсэн үг. Та үнэхээр Христийн чуулганд явж исэн нэг хүн гомдоосон болвол чуулганаас ямар сайхан байсан, ямар нөхөрлөл авч исэн тэр бүх сайн мэдээнд хамт явж исэн тэтгэр зүйлүүдэд бодож багтуурт ямар нэгэн бол тэтгэрийг тунгаана гэсэн үг. Муу дээр нь анхаарлаа хандуулаа гэсэн үг биш. Тэр миний тарих толгоо руу дайрж байгаа тэр үнэхээр бодлоодыг цэгцэлж цэвэрлэх явдал маш чухал. Тийм учраас би энэ шүлгийг өдрийн хит хитэн удаа уншдаг. Ягадгүйл намаа гомдоож нүгэл үлдээсэй гэж чөтгөр хүсэж байгаа. Тийм учраас тихгүй байхын тулд Деволдийн өрхөнд орохгүй тулд сатан байр тавьж өгөхгүй тулд бид нэр тархитлогоо шинчилж зөв үнэн зүйлийг юун цаашаалтай хүндэтгэлтэй юун ариун зүйлүүдийг бодож тунгааж байх явдал маш чухал байна. Тунгаацгаа гэдэг нь энийг бодцгоо гэсэн. Тунгаан бод гэдэг чинь энэ дээр анхаарлаа хандуулаа гэсэн. Харин муу зүйл дээр хийцэн байгаа тэр босон буруу үйл явдал дээр тунгааж бодоод байх юм бол буцаагаал нөгөө шархаа хөндөл улам дараал улам итгэхийн оронд ясан улам дараад байна гэсэн үг. Өрх байлаа гэдээ урхны хаажгаар байн явал энэ муу өрхөнд би хүлээ авчулсан да энээс болоод миний гэр бүл нурсан да гэж бодоод байх юм бол магадгүй халтарч ороод дахиад өрхлөгөө орчиж магадгүй. Тэгсний оронд өрхийг булч хаад дахиад өөр хүн орчихвэ гэж бодоод эсрэгээр нь уурчлах ёстой. Та өөрийнхөө ирээдүй, өөрийнхөө сайн сайхныг бодох ёстой. Нүгээр миний амьдрал хагарч бутарсан даа гэж орилж байгаа бол тэр харахаа зүйлүүдийг ивлүүлээд сайн сайхан зүйлийг хийж болдог. Тэр харахаа зүйлүүдээр гэрэл орж ирдэг баг. Эзэн дахиад цоршиныг бүтээсэн байгаа. Та бурхны хийж байгаа шинэ зүйлүүдийг харж чадахгүй өнгөрөх боломжтой. Тийм учраас эзэн юу хийж байна? Энэ цаг хүнд цаг хүчит мөчүүдэд бурхан үргэлж эзэн бурхан таны хажууд үргэлж байсаар байдаг баг. Та хаан байсан бэ гэж ойрлох шаарлахгүй байхгүй. Таны хажууд байсаар байгаа. Харин таны хажууд байгаа бурханд анхаарлаа хандуулад юун саашаалтай, юун үнэн, үнэхээр хүндэтгэлтэй, юун зөв зүйлүүдийг тунгаа бодороо. Тэгээд үнэхээр энэ подкастаас үнэхээр бурханаас, хүмүүсээс, бурхны ариун хүмүүсээс суралцсан, хүлээн авсан, сонссон харснаа хэрэгжүүлээрэй. Дайсан үргэл гитэж, үргэлж таныг унгаах гэж хүлээж байдаг. Та харин бодор сүнсний өрхөнд ороод бидний тэтгэний багта болороо уурлууч нүгэл бүү илдэрэ. Харин 7 удаа бүдрвч 8 удаа босороо. Та танд тэгж хэлмээр байна. За тэгээд бурхан танд үнэхээр хайртай шүү. Тэгээд тархитлогоо шинжлэх аялалд орцгой Филипфодрын намыг хевлээд юм уу гараа бичээд энд дэндээ тавиад сайхан уншаараа. За тэгээд харинч тархитлогоо оюун бодлоо зөв зүйл дээр тунгаан ботход хэрэглээрэй. Баярлалаа.